Гэхдээ ингээ хоёулахныгаа үлдэхээр бас эвгүй эзгүүрээл тэгээд нэг тийм хийцгүүрээд бас эвгүй л идэм бэ. Би өөрөө өвдөхгүй байна гэдэг чинь үр хүүхдийнхээ өмнө хүлээсэн хариуцлага. Миний хүүхдүүд л ерөөс сар бол заяа өвдөж зоохгүй л байвал тэр миний сэтгэлийн зовлонгүй байна л гэсэн үг. Одоо энэ амьд тарилцаагүй байсараад гэр орондоо ч гэсэн амьд тарилцаагүй болчих үедээ стресс олон бол хүний нөгөө өвчин за тэгээд үхлэл юм да. Тэгээ бие бинийгээ хайрлахгүй байна гэдэг чинь итгэл байхгүй шүү дээ. Их хайртай улсууд биендээ итгэдэг байхгүй юу? Их хайртай улсууд биендээ итгэдэг. Итгэхгүй амьдрал бол ерөөсөө амьдрал болохгүй шүү дээ. Ер нь эрэгтэй хүмүүс ер нь хүнийг зовоож явах юм ямар шаардлагатай юм тий? Тийм шүү дээ. Адилхан их хүнээс гаргасан тий. Тэгтэл энэ ерөөсөө тэгээ суур хүмүүжлэл тий. 35-45 насны хооронд л нэг жаахан тийм залуучуудын амьдралын шилжилтийн нас байж магадгүй гэж би хардаг. Амьдрал авч үлдэхөө үлдэхгүй юу салт сарних уу ийм хоёр зааг дээр ирчиг нас юм болоо да гэж надад ажиглагдсан.